Нэр бүхий улсын хурлын гишүүд, улс төрчид, тэдний хүүхдүүд боловсролын зээлийн сангаас төлбөрөө даалгаж гадны өндөр төлбөртэй сургуулиудад суралцсан ч сургалтын төлбөрөө төлөөгүй байгаа асуудал олон нийтийн шүүмжлэгийг дагуулад байна. За тэгвэл энэ асуудлаар боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын сайт өнөөдөр тайлбар өгчээ. Боловсролын зээлийн сангаар төлбөрөө төлүүлж гадаадад сурсан улсын хурлын гишүүд улс төрчдийн авсан зээлийг эргэн төлүүлэх ажлыг салбарын яамнаас өгсөн чиглэлийн дагуу боловсролын зээлийн сан эхлүүлсэн байна. За хэрвээ зээлэр сурсан хүмүүс гэрээний үүргээ биелүүлээгүй бол улсын хурлын гишүүнч бай, жирийн иргэнч бай авсан зээлийг нь эргэн төлүүлнэ гэдгийг боловсрол шинжилгээ ухааны спортын сайд Батөр Илэг мэдгдлээ. Өнөөдрийн байдлаар 100 өнгөрсөн жилийн сүүлийн байдлаар 167-аад хүний л асуудал зээлээ эргэн төлөөгүй буюу хаяг нь тодорхойгүйгээд ингээд эргээд зээлийн сантай холбогдохгүй гэрээний үүрэг биелүүлээгүй хүмүүсийн асуудал эргэцсэн. Энийг бол манай боловсруулын зээлийн сан яамнаас бас чиглэл өгснээ дагуу эргээд тэр хамт барьцааж хамт батлан даасан тэр хүмүүстэй нь холбогдож тэр бол ар гэрийнх нь гэсэн үг шүү дээ. Холбогдож зээлийг эргэн төлүүлэх процесс явж байгаа. Боловсролын сангийн зээлээр сурахын тулд гэрээ байгуулдаг. Тухайлбал сурч ирээ 5 жил нийгмийн даатгалын шимтгэл төлнө. За эх орондоо мэрэгчлэр ажиллана гэх мэт. Энэ үүргээ биелүүлээгүй бол хинч байсан эргэж төрд зээл авч сурсан төлбөрөө төлөх үүрэгтэй. Харин энэ үүргээ биелүүлсэн бол зээлээс чөлөөлөгдөх нөхцөлтэй. За энэ хяналтыг боловсролын зээлийн сан тавьж ажилласаар ирсэн. Энэ хүрээнд улс төрчид эх хурлын гишүүдийн сургалтын зээлийн асуудлыг шийднэ. За гэхдээ 100 гаруй ийм хүнээс болж боловсролын зээлийн сангийн үйл ажиллагааг улс төржүүлж байгаад салбарын сайд нь сонсож байгаагаа илэрхийллээ. Тэр тусмаа одоо ялангуяа улс төрчид энэ дээр бол маш их тийм буруу ойлголтыг нийгэмд төрүүлж явах шиг үл. Тэр далхны үн мэддэггүй хүн жишээлхэд төрийн сан боловсролын зээлийн сан гэж байдаг хэсэг талаар одоо мэдхгүй байна. Ийм юм байдгийг одоо сонсож ийн энэ төр гэх нь харахгүй шүү дээ. Далхныхаа үнийг мэдхгүй гэж далхныхаа үнийг судлаа явж явах хэрэгтэй байхгүй юу? Твиттер, мэйтер гих зэргээр юмнууд явж байна. Энэ үн докторжуулах хөтөлбөр гэж гичнээн тэрбум төгрөгийг улсаас зүгээр авчиж байгаа улсууд. За тэр үр цайруулсан тийм ээ. Нэг удаа үр цайруулж тэгэлж тэрийг ингээд улсын нууцад авсан тэр олон их найт төгрөгний эзэд тэдний асуудлын дэргэд энэ асуудал чинь бол Монголын төр, Монголынхаа иргэдийн одоо сурч боловсрох эрхийг нь одоо дээдлж дээд боловсролтой мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх энэ том бодлогын үрэнд 27 жил явж ирсэн энэ асуудлыг бол ингэж улс төржүүлж болохгүй гэдгийг би бол хариуцлагатай хэлий. Сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд боловсролын зээлийн сангаас сургалтын төлбөрийн дэмжлэг авч 20 гаруй мянган хүүхэд залуус гадаад дотоодын хэвтэд сургалт суралцсан байдаг. За гэхдээ 1800 орчим хүн л гадны сургуулиудад суралцжээ. За үлдсэн нь эх орондоо суралцаж амжилттай төгссөн олон залуус өнөөдөр гэрээний үүргээ биелүүлж эзэмшсэн мэрэгжилтэд эзэн болж яваг үүсгэх ёсгүй. Иймээс боловсролын зээлийн сангийн үйл ажиллагааг тодорхой хариуцлагаар хөлөөслөгөн барьсан гэдэг салбарын сайд Батөр Илэг онцлсан юм а.